Сая юу очив? Сая дээр нэг хүмүүс аяга олноор очирлоод тэг нэг нь унахаар амар эвгүй эвгүй ярьлаад бүгд шоолж инээсгээгээд тэг би амар дургу хичээсэн байхгүй юу? Яг л тэр шоол ингээд чи өөр ирэхгүй байхаа байсан. Энэ хааста хүмүүс гоцтой шоолоод байгаа зү. Гоё байна. Гайхалтай, айгуу гоё. Яа, бүр нөө мэдэж чадаагүй зуныг энэ дээрээ л мэдэрлээ юм бол. Ингэж аяж явах гоё юм байна. За яг одоо water park дээрээс мэншилж байна. Бид нар өглөө эртлэн босоод шууд ийшээгээ хүрээд ирсэн метрондоо суугаад тэгээд water park руу орохын үнийн хувьд гэх юм бол 280 юан байд юм байлээ. Тэгээ бүгд бид нар ийшээгээ орж ирээд хувцас солиод хувцас солих локерын хувьд гэх юм бол үнэ нь нэг хүний 55 юан байд юм байлээ. Тэгээ манай продюсер Отгон ах маань болохоор усны хувцсгүй ирчихсэн. Тэгээ эндээс орж ирээд шорт авсан чи тэр нь бүр 98 юан болсон. Амар гоё юм. Би хадахгүй бүр дараад гэвчтэй. Одоо чинь биднээс энэ нэг юу гэж уншдаг юм бол доо Chimelong Paradise гэдэг эдний эдэн Галзуу уган дээр. тий adventure юм парк байгаа. Энд ирсэн байна. За тэгээд одоо хамгийн ихнийхээ тоглоом галзуу уулган дээр суух гэж байна. За энэ болохоор алдартай нэг хоёр төрлийн галзуу уулгануудаа нэг нь болохоор 10 10 тойрог эргэлддэг. Нөгөөх нь болохоор энэ одоо хамгийн том нь Аазтай хамгийн том нь гэж яригдсан юм байна. За тэгээ хүлээж ин да хүлээх даа энэ бас байна байна. Зүгээр л тасаргаа нэрээ. Бүр амар гоё. Ерөнхийдөө түрүү яг суугаасаа өмнө өмнөх явсныгаа секундын тоолсон чинь 50 50 ер нь 50-аас 1 минут л юм шиг. тий нэг минутын хооронд яг энэ нэг бүтэн явж л да. Үу. Сая бол минут. Йоо, үнэхээр тасархаа. Одоо өөр юу. Үнэхээр нэрэндээ тохирсон. Үнэхээр гоё байж чадж байна. Яг тэгтээ тэр мушигдгаараа бас жоохон зэвүү удаашруулаад чадсан. Гоё юм байна. 大家好，这边大家好，我是直播的龙大家，好，这边吃饭你们热情，以先笑，并感谢大家大家的新年快乐。 Яг одоо бидний байгаа газар гэх юм бол энэ нууцлаа зэг байна. Энэ бүх мэдээлэл нь байна. Одоо энэ 0 аж ахуйн гэх юм бол миний яаж байгаа 0 байгаа юм байна. Тэгээд одоо бид нар 25 шив тий. За 25 юу юу? Wave pool гинэ. Энэ газар руу одоо явах чинь. Чи ойрхон юм байна тий. 一起探索新的旅行，开启一段有启蒙陪伴的。Тэнд эрдэнэ жиж эрчим хүч гаргаж байгаа. Тэгээд би энэ бацаантай нийлээд нэг бөмбөг авах гэсэн бүр болдгоо. Тэр хараа яг тэр үхэнд нь яг дээгүүр нь яваад байгаа байхгүй. Тэр бөмбөгийг авлаа маа. Уа. Яг одоо энэ мини beach байна. Одоо цагаан элстэй. Тэгээ хүмүүс энэ тийм ингээд гоё хэвцгээсэн. Тэр хүмүүс волейбол тоглоод тийшээ тавч тайлаад ийшээ ингээд очдөг юм шиг байна. Орж үзье. Нүгүний хараа. Энэ илүү хартаа. Хартаа. Энэ юу вэ? Ниссэн шүү. Тийм ээ. Үлсэн. Яна элчин юм байдаг лөө. Тоглоог амар хутсан байна шүү. Багадаа цэцэрлэгийн хашааны элсэндээ суугаад тоглож идэг байшин бариад бөмбөг хийгээд байлаа. Орсон юм шиг. Харин тийм байна. Уусрах авчих юм шиг байна. Ой, харагдах нь уу? 48 гам харагдаж байна уу? Энэ 48 гэж байгаа юм шүү. 48 дээд зүрх. Гоё нөө. Мэдгүй. Одоо л үзье. 二一。欢迎大家参玩过来游戏结束，安全感压一下，先开前方银白色盖子，到达器随身物品我们的出口处上档健康。 Үхэх гэж. Шууд доошоо зүгээр гарангуудаа шууд доошоо явчихсан юм байна. 眼镜、手机等易受到你这样放下来。 Аа. Үхчихээс гоё юм байна гэхдээ. Тэгээд энэ доороос нь харахаар ингээд нилээ удаан явж байгаад дээдэлтэй очиж жоохон зогсож байгаа доошоо буудаг юм шиг харагдаад зүггүй. Зүгээр гараад зүгээр шууд доошоо панк гэл удчих. 2 секунд л зогссон уу яас. Гараад пүнк гэл бас. Янзын юм байна уу? За яг одоо хаана энэ гэж хатаа high speed slides энэ нийт 3 өнгөтэй. Тэгэхээр шар, улбан шар. Тэгээд 3 өөр замтай тий. Яана эндээгээд орсон уйлаа. За за. Утгуул. Яса юу ч харсангүй ёо. Хамар луус орсон би залгсан ус. Яа. Яасан. Айгуу гоё юм. Дахиад үсмээр санагдаж байна. Айж. Бодмоор байна. Бодмоор ихтэй айж. Тэр түрүүн гурлаа шартай нугалж үзсэн. Харин тийм харин арай барахгүй байна. Сая юу очив? Сая тийм хүмүүс айгуу олноор очирлоод тэг нэг нь унахаар амар эвгүй эвгүй ярьлаад бүгд шоолж инээсгээгээд тэг би амар дургу хичээсэн байхгүй юу? Айгуу тэр шоолно гээд чи өөр ирэхгүй байхаа болсон. Энэ харахад хүмүүс гоцтой шоолоод байгаа зү. Гоё байна. Гайхалтай, айгуу гоё. Яа, бүр нөө мэдэж чадаагүй зуныг энэ дээрээ л мэдэрсэн юм бол. Ингэж аяж явах гоё юм байна. She gon' make you move to Miami. She gon' make you, she gon' make you move. She gon' make you move to Miami. She gon' make you, she gon' make you move. She gon' make you move to Miami. Би гэрийнхэнтэйгээ энд ирмээр байна. Яг гоё ээж аав хоёрын суусан би дунд нь яа. Хамт ирмээр байна. За water park аялал маань энэ өрөөд өндөрлөж байна. А бид нар энд өглөө 10 цагт ирээд яг одоо цаг 5 цаг болж байна. Тэгэхээр бүгд бүтэн 7 цагийн турш энд ядархаа мэдхгүй, өсгөө мэдхгүй зугаацсан байна. Айгуу дурсамж дүүрэн газар байна. Би энд ирээд аав ээжээс маш их саналаа. Яг аав ээж маань хамт байсан бол энэ дээр гоё хамт гулсан даа гэж их бодлоо. Ер нь аав ээжтэй байсан бол энд илүү гоё байгаас юм болоо гэж бодож байна. Тэгэхээр бол гэр бүлийн ажил хийгээд маш тохиромжтой газар бол яхааргүй water park. Бяцхан зөвлөгөө өгөхөд гэх юм бол бас эмэгтэйчүүд маань нүрэ будаад бас хэрэггүй юм байна. Тэгвэл нанисаа сайн түрхээд явбал зүгээр газар юм байна. Та бүхэн заавал иш ирээрэй. Хей. За аяллаа маань 3 дахь өдөр яг одоо эхэлж байна. Яг одоо цаг 9 өнгөрөөд 10 цаг болж байна. Тэгээ бид нар одоо өнөөдөр хамгийн ихний очих газар бол Баян уул. Тэгээ бид нар уг нь бол метрогоор явах гэсэн чинь метрогоор явбал айгүй хол байд юм байна л да. Тэгээ бид нар шууд такси барьж байгаа. Тэгээд тэр Баян уул хүртэл нийт 16 км-ийн зайтай байгаа. 孖展冇優惠喎。你唔係夠65歲係咪？哦。 Бараг л ойлголцсон. Бодоо сууж. Дээшээ явах 5, доошоо дахиад буухыгаа эндээс авна гэдгийг ойлгохгүй байх та. Бар болохгүй зүгээр 5 дээшээ гэж ойлгоод тэгээд дээрээсээ буцаад доошоо авч болдог гэсэн. Тэгээд Үнэмээс авч хамаалсан тий. ингээл үзье. Энэ Баян Mountain-ы хамгийн дээд оргил дээр нь гараад ирсэн байгаа. А тэгтээ яг энэ эндээс дээшээгээ дахиад жоохон явж болно. Дахиад дээшээгээ баг зэргийн оргил бол байгаа. Гэхдээ тэр нь болохоор яг одоо энэ шиг буюу янз бүрийн үйлчлэгээний газар энэ төр байхгүй. Албан ёсны юу биш. Тэгээ зүгээр тэн дээр бол яг hiking хийгээ явж иж бол бас болно. За тэгээд энд нэрээ нөгөө нэг уулнаас ингээд нөгөө нэг чаргаар будаг toboggan ride гэж байд юм байлээ. Одоо тэрийг бас бид сууж үзэх хүсэлтэй сонирхолтой байгаа. Хаана байгааг нэгтээ мэдэхгүй байна. Явж хүмүүсээс асууж хайж олъё. За сая отгоо ах цагдаагийн газар руу явчлаа. Тэр нь яасан бэ гэхээр манай нэг гишүүн төөрсөн. Алга болсон. Тэгээ хайрлахгүй явчлаа. Ёлоо одоо бид нөгөө одоодоо явж исэн чинь Эрдэнэ ах маань алга болчлаа. Тэгээ хайсан мэддэхгүй. Тэгээ бүгд тал салж яваад сүүлдээ бүр болохоо байгаад отгоо хайхаар бүр дээшээ гүгээ очлаа. Яг нага бит хоёр болохоор холбогч. Бит хоёр очих газар хаана байгааг мэдж байгаа. Очих газар болохоор хүн дөлгөөн наатанд байж байгаа. Тэгэл одоо гурван өөр тал бит хоёр яг дунд нь отгоо ах дээр дөлгөөн ах доор. Яг гурван өөр газар байна. Хөрх Эрдэнэ ах маань айж ах үү дээ. За одоо олдох бах та. Хүлээгээ сууж хахаас ер нь тэгээд аялж байхдаа ер нь бол мэдээтэй л явж байхгүй бол тэгээд ингээд төөрж мөрөө цаг айгүйх аваад байна. Тий. Тэгээд хариуцлагатай аялцгаая. Энэ л манай үрээ. Тэ? Хариуцлагатай аялцгаая. Багийн ажиллагаа маш чухал юм байна. Хүлээж сууя да одоо. Хөө тэр атга гарч шít. Ганцаараа ирж байгаа би. Ой, олцсон уу? Мөн үү? Татаад харуул та. За, алга болоод айсан уу? Гүү. Айгаад. Ээж аав нь алга болсон айгаагүй юу? Айгаад. Сая bungee jumping хийж үзлээ. Зүгээр л байт юм. Дэжгүй байт юм. Ганцаараа аялж байгаад ирсэн байж. Йоо. Айгуу гоё юм. Ийм амиа үнтэй тэгэхэд явуулдаггүй юм байна. Аа. Танаас чинь тэр дээр байгаад байгаа мөх байхгүй шүү. Гарцаа хараа явуул та. Би түрүү энэ юун дээр байсан. За гэс явъя. Одоо манд өдгөө хүлээж байгаа. Гэс явахгүй болохгүй. Яа! Яа яа. Яа. Яа болио авир өвчж чинь. Яа. Хөлний уул өвчж. Энэ яг массаж хийчихүү яг яав. Зүгээр ингэ буяа. Ингүүл зогсоод ингүүл яваад яг хурдан явах гэхээр хурдан явахлаа уртлын хүмүүс явдгүй. За одоо go. Тийм ээ явцгаая. Woo! Яваа. Woo! Аяа. За ямар байсан? Бүр гайхалтай. Би бүр гараа ингэж аваад вүү гэж яваад ирсэн. Боёга мартсан байна. Үнэхээр гайхалтай. За одоо нөгөө хоёр усрээгүй л байгаа бах та. За тийшээгээ явъя да. Баян уулынхаа bungee jumping гэдэг хэсгээр ирсэн байна. Та үсрэх гээд байж байна. Тэгээ уг нь бол эхлээд нэг тоохгүй ингээ харсан чинь гоё харагч юм л та. Нэг бол өндөр биш. Гэхдээ гайгүй. Макаогийг бол арай гүйцэхгүй. Гэхдээ гайгүй. A few moments later. Вау! Хах нисчин. Вау! За, буугаад гараад ирлээ. Сертификат авсан. Хэдэн метр юм болоо? 45 метр гинэ. Гайгүй. 4000 метрээс үсэрч ирсэн. Гэхдээ гайгүй шүү. Please turn off condition. Okay. За, Баяртай Гуанжу again. Again. Би эргэж ирнэ come back. Тэр 3:50-аас нисгэсэн. Тэгсэн чинь цаг агаар байдлаас болоод 5:30 хүртэл яасан бэ нэ? Нислэг хойшилсан байна. Ийм болоод ийм юм боллоо. Тийм 5:30 хүртэл хойшлцсан. За нэг иймэрхүү. За Гуанжууд гайхалтай байлаа. Үнэхээр Жинхэнэ гайхалтай. одоо дурсамжийг үлдээж чадсан гэж ойлгож байна. Тийм үнэхээр илүү бас тийм нэг гоё тайван амар амгалан мэдрэмжийг биднээс бол мэдрүүлж чадлаа. Одоо биднээс ингээд ийм гоё цогдор байхыг бодоход уг нь бол usually ихэвчлэн Ийм байна. ийм байдаг. Одоо Гэвч ийм байна. Нислэг хойшсон ч гэсэн ийм байна. Тэгээ айгүй гой гой газар руу явсаар агаад мөр сүр түлэгдээд харсаад бүр түгээж үрч чадахгүй. Явсан дээ ингэ яж явах үү дээ. Йой. Ийм болсон гэсэн бэ штэ. Бор бор хацгах харалтаа царай байна. За яа. Одоо юу унтах вэ? За за. Манай энэ удаагийн аялал инхүү өндөрлж байна. Баяртай, гайхалтай, гоё ганц хүүг. Хэдий ч элчвтэй ганц хүүг ч гэсэн. Гайхалтай байлаа. Гайхалтай байлаа. Бай. Шинэ аялал эхлэх гэж байна. Бид нар сая заажаа. Яг гоё онгод дундаа нэг.